Зохиолч Тотоко Самсон. Тархиан бүлээн байгаа дээр бүрэн цомог. Дотор сэтгэлийнх нь ариун бүхэн гадагшлах шиг доголон тунгалаг нулимс, доромжлол, гомдол хоёрт гашилсан дорой хэдэн үгс. Бүсгүй хүний бүтэн байсан сүүлчийн төрх. Эвэлж эрхэлдэг гараараа энгэр цээжнийхэн хөндүүрийг дарж, инээд асгадаг уруул нь эмтэрсэн зүрхний хэмээр чичирхийлж, хараач сайн жигүүр шиг хөмсөг нь хилэнцийн сүүл шиг атираад хонгор ялдам хоолойд нь хайран хүйтэн хургаад хүүхэн хүний хагас болсон эхний төрх. Залуу насны зүггүй хийсэн салхин дунд заавар нь үгүй бүсгүүчүүдийн зүрхний хавхлаг онгойх чөлөөнөөр зоргоороо туйллаа, зөрүүлж бас төллөө. Зовлон жаргал хоёрыг зоос мөнгөөр мэргэлэх шиг эргүүлэвч зогсоогоороо тогтсон нь алган дээр минь алга. Харцанд минь ээрэгдэж, хүсэлд минь эсгэгдэж, хүн болохыг минь хүлээж хадаж гандсан халуун чулууны хацар дээрх нулимс л хатдаггүй юм билээ. Ихэнхдээ би ялж, тэд уйлж, их цөөхөн удаа би бас уйлжээ. Гэвч хүүхэн хүний хатаангүй тэр нулимс хожмын ил өдөр хойноос минь нэхэлтэйхэн ирж ганцаардаж суухад өр нэхэх шиг, гандуу явхад ухаан ч нэмэх шиг, өрөвдөгч шиг, өөрийн ил биеийн хэмжээ эрдэм ухаан хоёроо хараад чамлах шиг. Би бүсгүй хүний сэтгэлийн цусаар ундаалах адгуус юм бол боллоо. Дахиж дурлахгүй. Би бүсгүй хүний итгэлийн тосыг царцаах асгат хадан юм бол боллоо. Ахиж би өмчлөхгүй.